Монгол Улсын засгийн газраас бүгд нэгтгэж тавьж гарсан коронавирусын дэгдлттэй холбоотой болон Монгол хэлний хэлийн бомд тэтгэврийн дэглэмийн тухай Монгол Улсын засгийн газар хятадс бүгд нэгтгэж засгийн газар хоорондын хилцээний 7-р зартыг үндэслэн авцамын хэлийн бомдыг төр хугацаагаар хаах шийдвэр гаргасан байна. 2020 оны одоо 1 сарын 28-ны өдрөөс эхлээд шийдвэр гаргасан байна. Аянтай холбоотой албан ажиллаар бүгд нэгтгэж засгийн руу зарч байгаа тохиолдолд зөвхөн албан байгууллагын шийдвэр томилолт үндэслэн гаргана. А мөн одоо эрдэнэс баялаг төмөр замын ажилчид болоо тээврийн автомашиныг зөвхөн жолоочийг үндэслэн тус тус зөвхөн жолоочийг шалган нэвтрүүлнэ гэсэн. А дараагийн дугаарт нь Монгол Улсын автомашины болон төмөр замын боломтлож орчих эргэжийн ангиллын виштэй хятад болон 3-6-ны иргэдийг улсын хилээр нэвтрүүлэхгүй буцаах. Бусад ангиллын виштэй хятад болон 3-6-ны иргэдийг зөвхөн төмөр замын боломтлох улсын хил нэвтрүүлнэ. Товчлол ердөө Монгол Улсын иргэд гарах хөдөлгөөний хязгаарлал нь орж ирж байгаа Монгол Улсын иргэдийг л яг хэлийн боломтлол оруулна гэсэн. А эндээс болохоор мөн гадаадын иргэдийг л хэлийн боломтлол гаргана. А Монгол Улсын иргэдийг л зөвхөн албан ажиллаар явж байгаа тохиолдолд хөтөлбөр одоо босод тэр нэг албан томилтын шийд байгууллагын шийдвэрийн дагуу болон гэсэндээ нэвтрүүлж гаргана гэсэн. Магаш 28-ны өдрөөс эхлээд одоо гарч байгаа. Төр хугацаагаар одоо дараагийн шийдвэр бол өгдөөгүй юм л да. Төр хугацаагаар хаах шийдвэр бол гарсан байгаа. А хэрвээ хувийн эргээр зарчих ард иргэдэл зөвхөн яг нь төмөр замын боомтоор зарчих болно. Мөн агарын боомтоор нь зарчих шийдвэр гарсан байгаа. Явагд нь. Гэхдээ зөвхөн жолооч тэр тухайн автомашины тэр боомтын төмөр замын жолоочдын яг тэр л явагд нь гэсэн. Жолоочийг л одоо зөвхөн жолооч явна. Жолоочийг л явна. Зөвхөн ганцхан жолооч явна гэсэн үг тийм.